Сайн байцгаана уу? Бид нийслэл одоогоор 2 жил сурч байгаа ба 2 дахь жилийн бүтээлээрээ Volio гэх волонтер хиймээр байгаа хүмүүс болон байгууллагуудыг хүмүүстэй холбож өгдөг вебсайт хийсэн байгаа. Манай вебсайтны хамгийн ихний пэйж буюу ландинг пэйж нь сайн дурын ажил гэж юу болохыг тайлбарласан. Тэгээд доошоо скроллдвол хүмүүсийн хийсэн жишээ ажлууд харагдаж байгаа ба одоогоор үйл ажиллагаа явагдаагүй тул хоосон байгаа боловч дараа нь апдейт хийнэ. Дараа нь манай вебсайтын давуу талууд харагдах ба манай вебсайт нь хурдан шуурхай, хэлбэр ойлгомжтой, хүссэн сайн дурын ажлаа сонгож хийж болох ба залуу хөгшин хамаагүй нас харгалзахгүй юм. Манай вебсайтыг ашигласны сэтгэлдлийг харуулах хэсэг доор нь байгаа. Одоогоор үйл ажиллагаа эхлүүлээгүй байгаа тул түр сайн дурын ажил хийсэн хүмүүсийн сэтгэлдлээр нөхсөн. Сүүлд нь манай багийн гишүүдийн танилцуулга харагдаж байгаа ба Let's Start товчон дээр дарснаар sign up page руу явнаа. Sign up page дээр очиход бүртгүүлэхийн тулд имэйл болон пассворд оруулах ёстой. Эсвэл шууд Google-ээр бүртгүүлж болно. Өмнө нь бүртгэлтэй бол нэвтрэх товчон дээр даран sign in page руу явнаа. Sign in page нь мөн имэйл болон пассворд шаардаж байгаа ба мөн Google-ээр нэвтэрч болно. Тэгэд эндээс home page руу явж байгаа. Хөвгөн дээр нэвтэрч орсны дараа танд манай афийн нүүр хэсэг харагданаа. Манай нүүр хэсэг дээр хайлт, меню, эвентүүд болон төрлүүд байна. Та хүссэн сайн дурын ажлаа манай нүүр хэсгээс олох боломжтой. Search буюу хайлтын хэсэг дээр та нэр, төрөл, эсвэл байгууллагын нэрээр хайж ивентийг олох боломжтой. Та event page хэсэг дээр оролцохыг хүссэн сайн дурын ажил дээрээ дараад тухайн ажлын мэдээлэлтэй танилцаад хэрвээ танд таалагдвал бөглөх хэсгийг даран цааш үргэлжлүүлэн сайн дурын ажилд орох хүсэлтэд явуулах боломжтой. Хэрвээ та өөрөө ямар нэгэн event буюу үйл ажиллагаа үүсгэвэл өөрийн үүсгэсэн ивентээ энэ хэсгээс харж болно. Мөн хүсэлт явуулсан хүмүүсийг харах хэсэг рүү шилжиж болдог байгаа. Та сонирхсон ажилтгаа танилцсны дараа хүсэлт явуулах гэсэн товчон дээр дарж тухайн сайн дурын ажлын ажиллаж болох төрлөөс сонгосны дараа шаардлагатай танилцаад асуултанд хариулна. Та сүүлд нь хариулт болон өөрийн мэдээлэлээ нягтлж хараад илгээх товчон дээр дарснаар таны хүсэлт илгээгдэх болно. Таны явуулсан хүсэлтийг ажил зарласан байгууллагаас хүлээж авснаар та сайн дурын ажилд орох боломжтой болно. Хэрэв та баруун дээр байрлах менюц руу орж хүсэлтүүд гэсэн хэсэг рүү орвол таны илгээсэн ивентийн хүсэлтүүд харагдах бөгөөд зөвшөөрсөн төр хүлээгдэж байгаа татгалцсан гэж 3 ангилах юм. Зөвшөөрсөн нь ногоон өнгөөр, татгалцсан нь улаан өнгөөр, төр хүлээгдэж байгаа нь шар өнгөөр харагдах бөгөөд та хүсэлт явуулсан ивент дээрээ дарж илүү дэлгэрэнгүй мэдээллийг харах боломжтой. Профайл хуудсыг тайлбарлая. Профайл хуудсын маань гол үүрэг нь болохоор хэрэглэгчийн мэдээллийг хариуцах байгаа. Хэрэглэгчийн мэдээллийг хариуцах гэдэг нь та өөрийн мэдээллийг профайл хуудсан дээр оруулж болно. Бас түүнийг харж болох байгаа. За манай профайл хуудас нь 3 хэсгээс тогтно. Хамгийн дээд талд нь таны профайл picture буюу яг таны зураг байгаа. Яг профайл picture-ийн баруун доод талд нь таны байж байгаа. За энэ бүхний хажууд таны нэрчин харагдах байгаа. За профайл хуудсын гол хэсэг дээр нь болохоор 4 шаталтай прогресс харагдана. За энэ прогрессыг бүгдийг та бүглэж дууссаны дараа энэ хэсэг алга болох байгаа. За хамгийн доод таны оролцсон юм уу бүтээсэн үйл ажиллагаанд харагдах байгаа. За бидний хийсэн гол фичерүүдийн нэг болох байжийн үүрэг маань хэрэглэгчийн ерөнхийдөө хэр туршлагатай, хэр итгэж болохоор гэдгийг харуулах байгаа. За байжаа яаж ихсэх вэ гэвэл нэгдүгээр та үйл ажиллагаанд оролцоно. Үйл ажиллагаанд оролцоод тэр оролцуулсан байгууллага нь танд рейт өгөх байгаа. Тэр рейтээс чи хамаарч байж тань нэмэгдэх байгаа. За тэр профайл хуудсын гол хэсэгтээс нь 4 шаталтай хэсгийн яг доод талд нь бүглэх гэсэн тавьж байгаа. Тэр төвчөн дээр дарвал танаас 4 асуулт асуугдана. Нийтдээ. За тэгээд хамгийн ихний асуулт болохоор та байгууллагаар нэвтрэх үү, хувийнаар нэвтрэх үү гэсэн тийм 2 сонголт байгаа. За байгууллагаар нэвтрэхийн гол ашигтай тал нь гэвэл та өөрөө ивент сайн дурын үйл ажиллагаа хийж болно, зохиож болно. За хувийнаар нэвтрвэл та тэр бусдын зохиосон сайн дурын үйл ажиллагаанд оролцох боломжтой байгаа. За энэ хоёрыг сонгоод байгууллагаар нэвтрүүл эхлээд таны байгууллагын нэр, хувийнаар нэвтрүүл таны овог нэр гэх мэтчлэн асуултуудыг асууна. За хамгийн сүүлд нь 2 салаалсан гэсэн хамгийн сүүлд нь нэг ижлэгэн
одоо шалгуур байгаа. За тэр нь болохоор email verification. Таны тэр орсон имэйлээр чинь имэйл рүү чинь бид нэр verification link өгсөн байгаа. Тэр линк дээр дараад та өөрийнхөө имэйлийг баталгаажуулах байгаа. За энэ бүгдийг дууссаны дараа таны профайл хэсгийн яг хамгийн дээдлэж баруун талд профайлын settings харагдана. Профайлын settings руу оронгуудаа өөрийнхөө саяны бүгэлсэн мэдээллүүдээ өөрчилж болно. Профайл picture-өө өөрчилж болно, өөрийнхөө нэрийг өөрчилж болно, их мэдлийн зүйлсүүдийг өөрчлөх боломжтой байгаа. За манай тэр саяны ярьсан 4 шатлалтай прогрессийн гол яагаад бид нар ингэж хийсэн бэ гэвэл хүмүүс нэгдүгürt амар олон асуулт сунгууд шууд хараал үүдэл за би чадахгүй мэн энэ цагийн гарцлал юм шиг байна гэж бодно. Тэрийг бид нар бодолцоод энэ асуулт болгоныг нэг хуудсанд хийсэн байгаа. За тэгэхээр манай саяны 4 шатлалтай гэдэг нь маань ерөнхийдөө бол нийлээд 5 хуудас болно гэсэн үг. Та байгууллагын аккаунтаар оруулан ивент үүсгэх боломжтой байгаа. Та сайн дурын ажил үүсгэхийг хүсэж байвал уг пэйжээр үүсгэх боломжтой. Та сайн дурын ажил үүсгэхдээ нүүр зураг сонгон оруулсны дараагаар гарчиг, төрөл, тайлбар, байршил болон хугацаа сонгох хэрэгтэй. Хугацаа сонгохдоо 1 өдрийн болон арай урт хугацааны гэсэн 2 төрлөөс та сонголт хийж болно. Мөн ямар нэг чиглэлийн хүн хайж байгаагаа болон шаардлагатай асуулт, нөхцөл хэм зүйлсийг бүглэх боломжтой. Асуулт зохиохдоо богино хариулт, урт хариулт, олон сонголт, ганц сонголт гэсэн 4 өөр асуултны төрлөөс сонгож болно. Хэрэгцээлтэй хэсгүүдийг бүглэж дууссаны дараа нийтлэг товчон дээр дарж баталгаажуулсны үдэнд таны сайн дурын ажил зарлагдах болно. Сайн дурын ажил зохион байгуулахад та компани аккаунттай байх ёстойг анхаарна. Хүсэлтүүд зэсэнд таны үүсгэсэн ивентэд оролцох сонирхолтой хүмүүсийн мэдээлэл байх ба та тэдгээр хүмүүсийн нэрсээр нь дарж дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Мөн доор байрлах edit гэсэн айкон дээр дарснаар та сайн дурын ажилчдыг сонгож ажилуулах боломжтой. Харин үнэлэх зэс рүү орсноор таны сайн дурын ажилд оролцсон сайн дурын ажилтнуудад үнэлгээ өгөх ба та 1-5 одны хооронд үнэлгээ өгөх боломжтой юм а. Манай Волло гэдэг веб апп нь одоогийн байдлаар демо хувилбар буюу туршилтын загвар дээр явж байгаа. Тиймээс яг бүрэн болоог байгаа гэсэн үг. Цаашаага хөгжүүл сайжруулах зүйл олон байгаа. Одоо би та бүхэн сайжруулах боломжтой зүйлээс зарим нэгийг танилцуулъя. Нэгт болохоор бид та бүхэн анзаарсан бол одоогийн байдлаар бидний веб апп нь зөвхөн гар утсан дээр ашиглах боломжтой байгаа. Үүнийг бид бүхэн десктоп хувилбарыг хийж компьютер дээр ч гэсэн асуудалгүй ашиглах боломжтой хувилбарыг бид бүхэн одоо хийж эхэлж гисэн явж байгаа. Хоёр дахь юм бол ивентийг зохион байгуулсан компани нь ивентэд оролцож байгаа хүмүүстээ энэ ивентэд оролцсон үнэн гэх бичиг баримт буюу сертификат өгөхөд амархан хялбар болох тал дээр бид бүхэн ажиллаж байгаа. Гурав дахь юм бол одоо энэ ивентийг зохион байгуулж байгаа хүмүүс болон ивентэд оролцож байгаа хүмүүс нь энэ ивентийнхаа талаар цаашаага Facebook, Twitter рүү шеэр хийж бусадтайгаа мэдээлэлээ хуваалцаж түгээх боломжтой болох тал дээр бид бүхэн ажиллаж байгаа. Мөн логин, сайн ин хийхэд бид бүхэн одоогийн байдлаар имэйл юм уу пассворд мөн Gmail-ээр нэвтрэх боломжтой байгаа. Үүнийг бид бүхэн Facebook, Twitter гэх мэтчлэн бусад платформудаар нэвтрэх боломжтой болгох гэж байгаа. Энэ тал дээр бид бүхэн ажиллаж байгаа. Өнгөрсөн жилээс ялгаатай нь бид нэг хуудсан дээр бүх юмыг хийх биш, олон хуудас нээж, эмх зэгт текст дараалалтай болгосон. Ингэснээр нэгт манай девелоперууд дизайн дунд төрөлгүй бэлэн болсон нүрийг харан кодоо бичгээд амар хэлбэр болсон. Хоёрт алдаа гарсан тохиолдолд янзлахад амар байдаг. Wireframe гэдэг нь ерөнхийдөө дизайны арга ясам, заримдаа шууд цаасан дээр зурдаг. Ерөнхийдөө гарчиг зураг нэр хаана байхыг тодорхойлсон, өнгө будаг хэрэглээгүй ерөнхий зарчмыг харуулсан байдаг ба wireframe хийснээр дизайн гаргахад арай амар хялбар болдог.
Style Guide-ын дизайныг нэгтгэж өгөх зорилготой. Үүнд icon, өнгө, typography, card, button зэрэг орно. 20-с дээш хүн нэг афи юм уу вебийн дизайн дээр ажиллаж байгаа тохиолдолд заавал Style Guide үүсгэх ёстой. Style Guide-а дагаа явах юм бол өнгө аяс харагдах байдлаас адилхан болно. Хэрвээ даахгүй юм уу үүсэхгүй бол дизайн зөрөх аюултай байгаа. Манайх фонтоор нүнэт олон Montserrat гэсэн хоёр фонт сонгосон. Харин өнгө дээр болохоор Zenly-гийн өнгөөс санаа авсан. Манай голох өнгө бол цэнхэр өнгө байгаа. Ягаад цэнхэр өнгөийг сонгосон бэ гэхээр тайван, тогтвол, найдвартай мэдрэмж төрүүлдэг учраас сонгосон. Цэнхэр өнгийг эвчлэн банк болон санхүүгийн байгууллагууд логонд оруулсан байдаг. Манай логоноор нэг ингийн лого байгаа. Логогоо олон янзаар хийж үзээд харьцуулж хараа сонгосон. Харин манай байж болохоор аль категориос их юм ийсэн тэрнээс нь хамаарч байж өгдөг бай гэж бодсон. Дахиад нэг багаараа ярьж үзсний эцэстээр санаагаа болоод нэг сайн дурын ажлын үед ихний байжийг аваад 3 сайн дурын ажил хийх юм бол дараагийн байжийг авна гэсэн дараалалаар хэлсэн. Яагаад байж нэмж өгсөн бэ гэхээр левел юм уу цолоо хэсэг тоглоонд хүмүүс их сонирхолтой байдаг болохоор нэмж өгсөн байгаа.